Шүүгчийн насыг 5 жилээр нэмж байгаа юм тий. Тийм байна. За тэр ч одоо бас логик байж магадгүй. 30 хүрээг улсын хурлын гишүүд орж ирчээд төрийнхөө ордонд бандаж яриа зогсдог. Гишүүнийхээ насыг нэмж болно шүү дээ бас. Одоо энэ бол тодорхой тохиолдол гарч ирээд шүү. Ажил гэрийнхаа юм төлөвшсөн хүн нэр дэвшдэгч байдаг юм уу? Бид нар ердийн шүүхийн шүүгчийг 30 наснаас болгож байгаа юм шүү дээ. 25 30 болгоод гишүүнийхээ басыг нэмж болно. Одоо ард түмэнд байгаа нэг юм иргэдийн нийтийн хурал гээд баг дээр хорон дээр уулздаг нэр дэвшүүлдэг ямиг хураахаас ажиллаа эхлэх юм бол энэ бол явахгүй байх гэж би хувьдаа бодож байна. Яг хөө тэрийгэ хийгээд гарах гэж үзэж болох л байх. Тэгээ сая нэг жилийн өмнө болсон улсын хурлын сонгуулиар урд тожид гараагүй юм гараад одоо хүртэл зарган дуусаад явж шин. 60 тэрбум гээд. Тэгээ энэ хуулийн байгууллага явандаа нэг ард нь гарах л байх. Энэ 60 тэрбумаар бүрдүүлсэн их хурл үндсэн хуулийг өөрчлөх ёс суртахуун нэрх байна уу? Жишээ нь одоо юуны эрх хурл байна. 57 конопч хангалттай байна. Арчилсан нам оролцохгүй гэхэд 57-уулаа суугаад юу дуртайгаа хийж болно л да. Зүгээр нэг тэгэл эргээд харчих хэрэгтэй. Хамаг юм энэ ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө ил боллоо шүү дээ. Улсын хурлын сонгуулийн өмнө бол нэг 3 минутын бичлэг болцсон. Тэгээд нэг жоохон тоормсоо татаад нэг эргэж хараад яасан дээр байхаа л гэж бодож байна. Энэ асуудал бол нэг нөгөө хэлэхэд 1 сараас энэ оны 1 сараас эхэлсэн байгаа.